Бизнес амжилт нэвтрүүлэх хэрхэн үзэгч та бүхэндээ зориулаад бид нүүр бодлын соёлоос та бүхэндээ түгээхээр Нарын Мимик апп-д нүүр бодхийн студид дээр хүрэлцээрэд байна. Ингээд менежер Бадам гаравта үзэгч та бүхнийгээ олзуулъя. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За бүгдээр нь миний өдрийн мэндийг. Ахаа. За тэгэхээр Нарын нүүр бодхийн студиг бол охид эмэгтэйчүүд, бүсгүүчүүд маш сайн мэддэг болсон байгаа. Гэхдээ Нарын нүүр бодхийн студ маань ерөнхийдөө өнөөс эхлээд үйл ажиллагаа явуулсан байдаг юм бол одоо яг ямар үйл ажиллагаанууд бас явуулж байгаа вэ? За манай институт 2013 оноос эхлээд нүүр бодгийн сургалт үйлчилгээг зэрэг явуулаад эхэлсэн. За үйлчилгээний хувьд гэх юм бол кино клипний зураг авалтны нүүр бодолд, хормын нүүр бодолд, боди арт буюу биендэр зурдаг урлаг, тусгай хувиргалтын тийм бодлуудыг хийдэг. Бодлонд ерөнхийдөө бодлын чиглэлээр гэх юм бол ерөөсөө бүх бодлыг хийдэг гэсэн үг. Нүүр бодолтаас гадна бас өөр ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа вэ? Хажуудаа манай хөсчин гоо сайхантай маникюр, педикюртэй, замун, эмэгтэйчүүдэд зориулсан мэрэгчлийн болон өөрийгөө зөв бодох сургалтуудыг тогтмол явуулж байгаа. За сүүлд манай одоо охид бүсгүүчүүд мань бол өөрийгөө зөв бодож сорох сургалтанд суух нэлээд сонирхолтой байдаг болсон. Яг энэ ч бас орон зай нөхөж Нарын нүүр бодгийн студ мань энэ чиглэлээр бас үйл ажиллагаа явуулдаг болсон байгаа. Тэгвэл энэ талаар сургалтуудын талаар бас дэлгэрэнгүй мэдээллийг хүргэхгүй юу? За манай сургалтын хувьд гэх юм бол мэрэгчлийн мейкап артистаар бэлтгэдэг мэрэгчлийн анхан шат, дунд шат, гүнзгийшний сургалтууд явдаг. За энэ сургалтанд яаж явагддаг, ямар орчинд явагддаг гэхлээр манах өөрөө олон улсын стандартын дагуу бэлтгэгдсэн хичээлийн хөтөлбөртэй. За олон жилийн дадлаг туршлагатай багш нартай. За мэдээж сургалтын бодлого хэрэгсэл нь чанартай өрнөл бүтээгдэхүүнээр манах 100% хангаж өгдөг. За тэгээд тав тухтай ангид орчин, за тэгээд ингээд чөлөөт цагаараа ном уншаад интернет ороод сох бүрэн боломжтой. За үздэг хичээлийн хэвд гэх юм бол мэрэгчлийн ханштан дээр энгийн өдөр тутмын бодлоос эхлээд өчигийн гламур бодол хүртэл нийт 7 бодлыг үздэг байна. За энэ 7 бодолд маань яг үндсэн бүх бодлын суурь техник нь болоо явцдаг. За тэгээд мэрэгчлийн дунд шат нь болохоор анхан шатаа төгсөн одоо оюутнууд маань илүү уран бүтээл сэтгэлгээтэй, өөр ингэсэн бүтээлтэй, за хормын бодолттой, хаолайны бодолттой юм, боди артын зурх хурлагтай, шарах сориг үздэг. За мэрэгчлийн үнэмлэх олгогддог. За дээрэс нь ямар давуу талтай юм бэ гэхээр манаас сургалтанд сууснаар кинонд ажиллах бүрэн боломжтой. Амжилттай төгссөн сурагчдаа манайх ажлын байраар нь бүрэн хангаад өгчдөг. За тэгвэл Нарын нүүр бодгийн студ дээр зөвхөн мэрэгжлийн нүүр бодлын сургалтууд, төвнөөс бодлын сургалтууд явдаг юм уу? Өөр ер нь бас ямар сургалтын чиглэлээр бас үйл ажиллагаа явуулж байна вэ? За мэрэгжлийн болон өөрийгөө зөв бодох сургалтаас гадна манах ганцаарчлсан VIP сургалтыг өгдөг байна. За энэ сургалтын давуу тал нь юу юм бэ гэхээр одоо сурагч маань зөвхөн хойлохна багштайгаа харилцаад тэгээд өөрийгөө гоё зөв бодож сурчна гэсэн үг шүү дээ, тийм ээ. За дээрэс нь мөн өөртөө хэрэгэлдэг одоо өчнөө бодвол юм хэвтэй хүмүүс байдаг шүү дээ. За алийг яаж хэрэглэхээ мэддгүү, яг юунд зориулагдсанаа мэддгүү. Тэгээд тэрийн гол нь багштайг нь яриад багш нь шинжилгээ хийдэг хүчтэй байхгүй. За тэгээд VIP сургалтыг нэг хүн хэдэн жуд авч болно. Нэг орохдоо цаг 20 минутаар хичээлдэг байна. За манайх байгууллагын сургалт явуулдаг байгаа. Одоогоор мандер 50 гаруй байгууллага гоо үйлчилгээний гоо зөв стандартын сургалтыг авчирсан явж байгаа. Тэгэхээр охид эмэгтэйчүүдийн маань хувьд бол өөрийгөө нүрээ одоо зөв бодож сурхаасаа гадна бодгоо сонгох гэдэг нэг юм хэцүү зүйл тас тулгардаг. Өөртөө тохирсон сайн чанарын нүр бодолтой хэрэгсэл болоод нүр бодгоод хэрхэн зөв сонгох вэ гэдэг дээр танаас төд ер нь яг зөвлөгөө мэдээлэл хүргэдэг болов. Сургалтынхаа бас нэг онцлог давуу талуудаас дурдах юм бол нүр бодож сурах хүртэл мэдээж бас тэр тухайн хүнийхээ нүрийн онцлог болоод яг өөртөө тохирсон тэр сургалтуудыг бас авах боломжтой байдаг. За манай мэрэгчлийн анги болон өөрөө зөв бодох сургалтын дээр хамгийн анхны хичээл нь бол яг нүүр бодгийн онлайн хичээл үздэг байж байгаа. За энэ нь болохоор яг яа гэм бэ гэхэлэр арьс арчилгаагаа үзчихэж байгаа юм. Багс багсны хэрэглээ. Багс нь гэхэл дотор нь 3 янз ойлгодог байхгүй. Амтниус, тарамлус, синтетикс. Энэ гурыг яаж хэрэглэдэг юм? Яаж ялгадаг юм? За арьсандаа тохирсон кремийг яаж сонгох уу тий. Эндээс яхахлаад ерөөсөө онлайн бүх хичээлээ сурчдаг хүмүүс маань орж ирэх гэдэг байхгүй. Мэргэжлийн ангид суухаасаа өмнө эхлээд би өөрөө бодох сургалтанд сурах хэрэгтэй гэж асуудаг байхгүй. Тэр бол ямар ч шаардлагагүй. Ерөөсөө л мэргэжлийн анги яг одоо цагаан толгоогоор ярих юм бол АВС-аас эхлээд зааж байгаа, онлоос эхлээд зааж байгаа болохоор ямар ч анхны мэдлэгтгүй, ямар ч мэдлэггүй багсч барь чаддаг юм манай дээр орж ирээд бүх техникийг 100% сурчдаг. Ерөөсөө өөрийнхөө хүмүүстэй ярьдаг байхгүй. 3 хоногийн дотор бодоо сурч хуу гэж асуугаад байдаг юм. Энд чинь одоо яг өдөр тутмын хичээл зүтгэлээр нь ингээд байнгын юм татснараа ингээд мэрэгшин гэсэн үг шүү дээ, тийм.
За тэрийг яаж сурдсан бэ гэхэлэр зөвхөн техник нүр бодлын хамгийн зөв хамгийн чухал нь ерөөсөө нүр бодлын техник гэж зөвхөн ихтэй гэсэн үг байхгүй байхгүй. Тэгэхээр манахас 100% техникийн заагаад өчтдөг. Аха тэгэхээр нарны мейкап одоо нүр бодлын студид хүрэлцэн ирснээрээ охид эмэгтэйчүүд маань бол тэр нүр бодлын зөв техникээ сурах нь нүрийнхаа бодгийг хэрхэн зөв сонгож байх ёстой вэ? Түүнээсээ гадна яг хуучин дөөртөнд тохирсон нүр бодлын хичээлүүдээ сурах боломжтой гэдэг давадaltaй байна. Ингээд яг одоо бол бас нэг анги маань хичээл нь орж ажиг байна. Тэгэхээр үргэлжлүүлээд үзэгчтэй хамтдаа одоо хичээл нь орж байгаа юм уудтай бол зас сэтгэлийн сонсцгаая. Тэгэл эмэгтэй хүмүүс маань юу яагаад яг нүр бодох ёстой гэдэг юм бол За мэдээж гадны бохирдлоос арьсан хамгаалах. За будаггүй эмэгтэй хүмүүс үзэсгэлэнтэй будагтай эмэгтэй л өчрөг харагддаг гэдэг үг байдаг. Тийм. За тэгэхээр эмэгтэйчүүд маань баяр ёслол бол удаан уулзаагүй найз нөхөд чухал арга хэмжээнд очих тоо нүрээ яаж бодох вэ? Кинээр бодох уу гэдэг аягүй асуудаг шүү дээ, тийм. За тэгэхээр ерөөсөн нүр бодлолтой эмэгтэй хүн өөрийнхөө хамгийн сайхан зүйлээ тодтогох. За эсвэл өөрт нь таалагддггүй зарим зүйлийг далтлах бүрэн боломжтой. Хамгийн гол нь тэрийгээ яаж гоё зүйлээ тодтох уу, яаж өөртөө байгаа тутагтлаа нөх үү гэдэг чинь өөрөө манай сургалтанд ч юм уу эсвэл мэрэгжлийн мейкап артистаар засалх бүрэн боломжтой байдаг. За тэгэхээр хэрэгжим үзэгчтэй яг одоо л Нарами мейкап студийн мэрэгжлийн анхны ангийн хичээл нь орж байгаа юм байна. Ингээд суралцаж байгаа хүүхдүүдээс нь бүгд сэтгэлийн хамтдаа сонсцгоё. Сайн байна уу? Аа сайн байна уу. За тэгэхээр Нарами мейкап студиэс суралцаж байгаа сэтгэлээсээ хуваалцахгүй юу? Яг юу сурч мэдэж авсан бэ? Нарами мейкап студиэс сурсанараа би маш олон төрлийн бодолт сурсан. Багш нарын өөр чадвар маш сайтайгаас гадна хүүхд болгонтой тулч харцдаг маш их таалагдж байгаа. За Нарами салонд явсан шалтгаан гэх юм бол надад маш их таалагдж байгаа. Учир нь би маш олон салонуудыг судлаад тэгээд маш их ингээд үр дүнний хайсны ихтэс би Нарами салоныг сонгосон. Тэгээд багш нарын өөр чадвар олон тэгээд бас ингээд хамтдаа суралцж байгаа манай гэд нэг хамт олонч гэсэндээ уур амьсгал маш сайхан надад таалагдж байгаа. Тийм учраас ч гэсэн ингээд нөгөө хүнд чинь ингээд сэтгэл ханамж таатай байх орчин энд сурах орчин болон ингээд бүх ингээд техник юунууд нь таалагдж байна. За. Тэгээ салон гэж яриад байна. Студ гэж яриад байна. За ер нь бол болчихлоо шүү дээ. За. За нэг явъя. За. За Нарами салоныг яагаад сонгосон бэ? Студ Мейкап студ гэдэг ч юм уу. За. За Нарами мейкап студиг яагаад сонгосон бэ гэхээр надад нэгт гэх юм бол багш нарын ур чадвар олон, хоёрт гэх юм бол орчин ингээд студийнх нь. Хүй, энэ яриа яваад ааш дараар ч мэйг уучлах юм уу? За. За, ягаад Нарами мейкап студиг сонгосон бай гэх юм бол нэгт багш нарын ур чадвар олон, мөн орчин нь маш их надад таалагдсан. Маш олон оо студ оо тэ мейкап студиг ингээд судалсны эцэст нь би Нарами студиг сонгосон. Тэгээд маш их орж ирээд гэх юм надад би болохоор нөөрэө ерөөсө буддггүй байсан. Ингээд би өөр ингээд хөмсгтэйсэн болохоор хөмсгөө заа заа хашиг гал орчихдөг байсан бохоггүй. Тэгээд энд орж ирснээр би өөрийгөө маш зөв төрхтэй болгож будад сурснараа надад өөрт ч ихсэндээ бусд одоо ингээд жишээх юм бол ээж мэжиг ингээд будад өчгөхэд надад илүү их амар болсон бохоггүй. Тийм учраас надад маш их таалагдсан багш нарын харьцаач дээр анги хамт олны мөн орж ирэхэд л ингээд сайн байна уу гэж хүлээж авдаг тэр мэр хүртэл надад маш их таалагдсан учраас би Нарами студид ингээд суралцаад одоогоор ингээд яг одоо төгсөлтийн шалгалтыг өгөөд ээж юм. Тэгээд Нарами студиг сонгосон нь маш их баяртай байгаа. Нэг хоёр. А чи юу сонссон юм бэ? За эх хүмүүс та бүхэндээ бид зориулаад Нарами Makeup Studio дээрээс мэдээлэл бэлтгэн хүргэж байгаа. За энэ удаад бол өөрийгөө бодож сурах хүсэлтэй болоод байгууллага хамт олнороо одоо нүр бодлын соёл суралцахаар зэхэж байгаа хүмүүстэй зориулаад бид мэдээллийг илүүтэй зориулаа хүргэж байгаа. Тэгэхээр өөрийгөө бодож сурна гэдэг маань яг юу хэлж байгаа юм бэ? Ер нь эмэгтэй хүн яагаад заавал нүрээ боддох ёстой гэдэг юм бол. За ер нь бол энэ одоо хорвоод те эмэгтэй хүн болж төрнө гэдэг бол мэдээж маш том гоё одоо тийм хувь зохиол гэж боддог би миний хувьд. А гэхдээ ер нь бол эмэгтэй хүн болго өөрийгөө мэдээж хөөрхөн байхыг гоё байхыг хүсэж байгаа. А тэгээд эмэгтэй хүн хөөрхөн байснаара гоё байснаара давхар нийгэмд
гэр бүлд маш их гоё сайхан уур амьсгалыг авчрах боломжтой тий. Тэгээ эмэгтэйчүүд бид нар чи яадаг вүлээ сайхан ааштай гоё байхлаараа зүгээр одоо хүүхдүүдтэй нөхөртэй аюу сайхан аашлаад байдаг. А өөртөө ихтгэлгүй ууртаа уцартаа үедээ гэр бүлийн уур амьсгалыг ямар болгодог вүлээ иргэн төрний найз нөхдийн уур амьсгалыг ямар болгодог вүлээ гэд. Тэгэхээр бидэрт бол бид нар үнэхээр сайхан байхаас өөр байх арга واخгүй үнэхээр сайхан одоо юу гэдгийг сэтгэлч гисэн бас одоо өөдрөг байх нь маш чухал болчиход байна. А тийм учраас эмэгтэй хүн болохоор ер нь бол нүур бодгийг ингэж ойлгохдаг л тоо хүмүүс зүгээр л одоо гоё болох гэж байгаа. Одоо тий хин нэгэнд гоё харагдах ч байгаа гэдэг утгаараа ярьдаг бол а бид нар болох эсрэгээр ер нь бол эмэгтэй хүн хин нэгэнд гоё харагдахаас илүү эхлээд өөртөө гоё харагдах нь чухал гэдэг. Өөртөө ихтгэлтэй сайхан харагдсан хүн чинь иргэн тойрны хүмүүс дугаас сайхан харагдана. Тэгэхээр хамгийн дөрөвд эхлээд өөртөө таалагдаад дараа нь хүмүүст таалагдах боломжийг нүур бодгаар олох боломжтой. Тэгэд нэг юм үг гэдэг л да. Нүур бодгийг одоо юу гэдгийг нүур бодог бол одоо муухай өдрийг ч сайхан болох хүчтэй. Аа. Сайхан өдөр болох хүчтэй гэдэг. Тийм учраас нүрээ бодараа гэдэг одоо зөвлөгөөг ер нь хүмүүс бидэрт одоо юу гэдэг маш олон эмэгтэйчүүдэд. Одоо энэ хөс сургалтаараа хүргэдэг. Тэгэхээр сургалтанд мэдээж таас хэлж шүү дээ. Нүур бодог бол хамгийн хүчтэй зэвсэг гэдэг чинь. Тэгвэл эмэгтэйчүүд нь гой сайхан харагдахын тулд нүрийн бодгоо зөв сонгохоос одоо тэр мэдлэг мэдээлэл нэхлэх болов. Тэгэхээр энэ тал дээр бас нарын мейкап студиуд манаас тулж ажилладаг гэдгийг сонссон. Тэгэхээр сургалтынхаа онцлог давуу талыг бас тайлбарлаж өгөхгүй юу? За, ер нь бол өөрийгөө зөв будна гэдэг тэнгууд. Ер нь эмэгтэй хүн болго өөрийгөө будаж байгаа. Өглөө босоод одоо крем тавиал, уруулаа будаал бүгд будаж байгаа. Бүгд будагчин гэж хэлж болно. А гэхдээ тэрэн дээр нэг жоохон зүг буруугийн асуудал яригдчихаг. Буруу бодоод байгаа аахгүй юу? Одоо юу гэдэг юм интернетийн YouTube янз бүрийн юмуд Facebook дагаж дуурайж бодоод өө ингэж л гэрэл сүдэр тавьдаг, өө ингэж л нүдэ боддог гэсэн, ингэж л контр тавьдаг гэсэн гээд бодглаар буруу бодчиход байгаа. Тэгэхээр ер нь бол манай сургалтын гол онцлог бол энэ буруу байгаа зүйлүүдийг чинь яаж зөв болох юм бэ? А тэгээд яг нөө тухайн модель буюу одоо тухайн яг хүн дээр нэг өөр дээр нь ажилтдаг. Яг хүн болгон одоо дахин давтагдахгүй байхгүй. Тийм учраас дахин давтагдчихгүй төрхт нь яг тохируулаад яг тал нүрэн дээр нь өөр дээр нь будаад талын өөрөөр нь будуулаад хэрэг өөрөө будаж байхдаа алдаа гаргавал тэрийг хажуугаас нь засч өгөөд тэ гол техникийн заагаад өчтдөг. Гол ерөөсөн онцлог нь тэр. А тэгээд ер нь бол 3 оны сургалтанд хүн яг сурах уу гэдэг тэр амар их ихтгэл муутай байдаг. А ер нь бол манай дээр сургалт маш олон эмэгтэйчүүд сураад төгсөж байгаа. Бүгд л сэтгэл хангалуун байдаг. Тэгээд бид нар бол тэрийгэ хэр сэтгэл хангалуун байгааг нь ерөнхийдөө фидбэкаас нь хүмүүсийнхаа сэтгэлийг уншчдаг учраас айгүй үр дүнтэй гэдгийг бол одоо нүүр бардам хэлж чадчихна. Тэгэхээр Нарумын мейкап студ маань бол мэрэгчлийн нүүр бодгийн студ гэдгээр бас онцлогтой. Зөвхөн одоо хувь хүний сургалтын одоос гадна олон төрлийн сургалтуудыг явуулж байна байгууллага хамт олон гэж тийм ээ. Тэгэхээр түүнээс гадна бас тун удахгүй бас киноч одоо ялангуяа Монголд бол кино урлаг нэлээд хөгжиж байгаа. Үний хайжгаар бол нөгөөний нүүр бодлт гэдэг зүйл маань бас л давхар явагдаж байгаа шүү дээ тийм ээ. Яг энэ орон зайд бол бас Нарумын мейкап студ маань киноны дүр хувиргалтын студиг нэхэр ажиллаж байгаа гэсэн. Энэ талаар бас үзэгчдэд хаалцахгүй. За бид нар болохоор яг одоо байгуулагдсанаас хойлол ер нь 12 оноос хойш кино зураг авалтанд ер нь ол явж исэн. Ер нь нэг 7 өнөө 8 кинонд бид нэг ажилласан байж байгаа. Одоогоор л гэхдээ бидний өмнөх ажиллаж исэн киноны хувиргалтууд болохоор одоо гэдэг хуучинсаг аргаар тий одоо монголчлох маягаар явж исэн бол одоо энэ удаал шал өөр студиг бид нар байгуулж байгаа. Яг Нарумын дэргэдэх киноны студиг байгуулж байгаа. А энэ ямар очиртай вэ гэхээр бид нар сая 2018 онд Холливуудын Cinema Makeup School-д суралцаад prosthetic makeup буюу хиймэл арьсаар яаж одоо тий сурдгийн навш гэж. Миний дахин ярьч. Миний чих нэг дүнгнээд байна гэж хадах. Зя. За одоо киноо дахиад ярьчихтэй тийм дахиад ярьчих. Жолтаасаа. За. За Нарумын мейкап студ маань яг дэрэгдээ одоо киноны нүүр бодлт тийн одоо тийм студ тусгай тийм лаборатори хийж байгаа. Энэ болохоор ямар ч таа гэхэлэр киноны нүүр хувиргалтыг бид нэр одоо арай жоохон шин төвшөнд гаргаж ирэх гол зорилго тавьж байгаа. Энэ болохоор сая Холливуудын одоо Cinema Makeup School-д одоо суралцаад ирсэн. Тэгээд суралцах явцад бол ер нь бол Америкууд тий Холливуудын кинонууд ер нь ямар нүүр хувиргалт стандарт байдгийг тэдгээр ямар материал ашигладгийг тэдний ноу хау юу юм гэдгийг оч судлах гэж сурсан байгаа. Тэгээд тэрийгээ судлаад ирсэн учраас одоо Монголын кино урлагийг шин төвшөнд авчрах тийм нүүр хувиргалтыг, дүр хувиргалтыг хийх одоо маш их сонирхолтой тийм охид бүсгүүчүүдийг нэгтгээд бид нар киноны студи, киноныхаа багийг үүсгээд
Тэгээд одоо 2019 онд ер нь бол кино руу нэлийн орох сонирхолтой байж байгаа. Тэгээд энэ одоо бид нар ингэж студ байгуулснараа кино урлагч гэсэн маш том одоо тий нүүр хуурхалтын дээр шинэ одоо дүр төрх шинэлэг технологи гарч ирэх юм бүрэн боломж нэгдэж байгаа. Тэгэхээр шинэ технологиг одоо үүсгэн байгуулахаар одоо бүхэл бүтэн лабораторийн нэг ажиллаж байгаа Нарами Makeup Studio хамт олонд бол ажлын амжилтыг хүсье. Түүнээс гадна юу ячи? Нэг орхигдуулсан юм нөгөө энэ нүүр бодолт энд нөгөө одоо бодлогнууд байгаа гэдгийг хэлнэ. Тэгээд дээрээс нөгөө байгуулгууд хэрвээ энэ сургалтыг авах юм бол ямар даваатай вэ гэдэг тийм нэг юм ярьчмаар. За. За тэгээ манай өөрийнхөө зөв бодох сургалтын дээр одоо бүсгүүчүүд манай бол ер нь ямар бодох худалдаж авах гэдэгт маш их санаа зовдөг. Тэгээ тэрнээсээ болоод ч тэр маш одоо үгдгийн янз бүрийн одоо Facebook одоо сошиал орчингоор рекламацсан юм их зүгээр хэрэглэж үзээгээр шууд сонголт хийдэг те. А ер нь бол сургалтанд суугаад юмаа мэдсэний дараа худалдаж авах нь хамгийн зөв сонголт. Нэгдүгээрт, хоёрдугаарт хаанаас авах вэ гэдэг маш том асуудал хийдэг те. А тийм учраас манай дээр бас одоо 3-4 бид нар газартай дистрибьюторын гэрээтэйгээр одоо манай дээр бас барааны худалдаа явагддаг. Мэйкапын брэндүүд Америк, Герман, Солонгос гэсэн брэндүүд худалдаалагддаг байгаа. Тийм учраас сургалтандаа суугаад шууд одоо будгаа сонгуулаад багшаараа зөвлөгөө аваад сонгуулаад авах. Сонгуулаад одоо аваад одоо тэгээ тэрнгэрээ будаж сурах юм бүрэн боломжтой байдаг. За. За одоо нөгөө юу ярьч тээ. Тийм байгууллага нэг ямарчсэн ярьч. За. За. Сүүлийн үед байгууллагын гоо зүй стандарт гэдэг зүйл бол одоо маш их өндөр түвшинд хөгжиж байна. А тэгээд байгууллагууд маань ч гэсэн бизнесийн байгууллагууд ч гэсэн одоо үүдийн үйлчлүүлэгчтэй яаж хэрхэн одоо таатай тав тухтай тэгээд гоё сайхан үйлчлэх үү гэдэг дээр маш анхаардаг болсон байна. Тэгээд энэ үед бол манай дээр бол нийт одоо 50 гаруй байгууллагад гоо зүй стандартыг тогтоосон тийм сургалтуудыг өгж байгаа. Тэгээд одоо бол бас нэлээ олон байгууллагууд сонирхож байгаа. Тэгээд яг байгууллагууд ер нь юу өстөн гэхэлээр яг ерөнхийдөө өөрсдөө мэдээ жигдэрсэн нэг өөрсдийн байгуулгын хувцс гэж байдаг, юниформ гэж байдаг. Тэр одоо хувцлалтан дээр нь одоо яг тухайн байгуулга тохирсон уруулын будагны өнгө, нүдний тэнч гэдэг юм уу те. Яг тэр тухайн одоо байгуулгын тэр брендийг үүсгэх тэр будалтыг одоо манай хат гоо зүй стандартаар байгуулгын сургалтаараа өгч байгаа. Тэгээд байгуул хүмүүс ч гэсэн ингээд ороод үйлчлүүлэх гэсэн ингээд нэг ихэр юм шиг тийм будцсан тийм одоо гоё бүсгүйч сууж ивэл мэдээж ямар үйлчлүүлэх гэсэн таатай байж шүү дээ. Тийм учраас нүүр царай болох энэ гоё бүсгүйчүүдтэй маш их сургалтуудыг бас авч байгаа. Тэгээд бид нар ч гэсэн энэ рүү зориулаад яг байгуулгын зориулсан стандарт сургалтын стандартыг бас олон улсын стандарт ямар байд юм бэ гэдгийг маш их судалгаатайгаар одоо өөрсдөө хөтөлбөрийг боловсруулад тэгээд ингээд байгуулгуудаа өгөөд хэлж байгаа. Нилээн томоохон томоох үйлчлэгээний байгуулгууд авчихсан байгаа. За маш баярлалаа, ажлаа амжилт хүсье. За баярлаа. За. Зя. Одоо дуртай хоёр дуусан байхгүй юу?